Umbrella fashion. Umbrella. Hi Mongolia, you're watching Umbrella Fashion. Good luck to Mongolia and watch Umbrella Fashion. You are watching Umbrella Fashion. Сайн байцгаана үзэгчдээ, амралтын өдрийн мэндийг хүргэе. Таны амралтын энэ өдөр их сайхан эхэлсэн байх гэдэгт найдаж байна. Сар шинэ баяр хаяанд ирж, айл бүр бууцаа хийгээд хүн бүр хүл хөдөлгөөнтэй завгүй өдрүүдийг өнгөрүүлж байгаах. Ямар ч байж энэ 7 өнгийнхөө альжаал ядрагыг тайлаад амралтын өдрийг тав хаяа тухтай сайхан өнгөрүүлээрэ. Ирэх 7 өнгөө ирч хүчтэй өх дараа гэдэг хэлий. Бид 7 өнгийн бямб гараг бүр фэшн нэвтрүүлгээ хүргэдэг. Өнөөдөрхөө фэшн нэвтрүүлгээр бид You Designer, Umbrella News, You Beauty, You Stars Fashion гэд болонгоодыг бэлдсэн. Ингээд тав хүн дэлгэцэн дайртсан уу? Өнөөдрийн нэвтрүүлэг онцгой энэ дугаараас эхлээд Umbrella шинжлэгдэж байгаа. Ингээд Umbrella Fashion. Фэшн нэвтрүүлгийн өнөөдрийн хамгийн ихний болонгаар You Coffee сонгогдлоо. You Coffee болон дамжид Солонгосын алдартай хамтлаг уран бүтээлчдийн дуунуудыг ихэвчлэн сонгож байгаа. Үнэхээр ч стил имижтэй байгаа учраас фэшн нэвтрүүлгийн маань чимж байгаа гэж хэлж болно. Ингээд You Coffee танд амттай кофе бэлдлээ. Umbrella. You watching Umbrella Fashion in Mongolia. And you're watching Umbrella Fashion. Keep it up. Thank you. Stay tuned because you're watching Umbrella Fashion. Nice.